Улсын хурлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дэмжиж үг хэлье. За, 1992 оны 1-р сарын 13-ны өдөр Монгол улс ардчилсан үндсэн хуулиа баталсан. Тус оны 2-р сарын 12-ны өдрийн 12 цаг тэг тэг минутаас энэ хууль маань хүчин төгөлдөр мөрдөгдөж эхэлсэн. Монгол улс ингэснээрээ эргэлт буцалтгүй парламентын засаглалтай орон болсон. Парламентын засаглалтай орон гэдэг бол хувь хүнээр бус хуулиар зохицуулагддаг ийм нийгэм, эдийн засаг, оюун санааны эргэлт буцалтгүй шилжилтийг бид хийж чадсан. Энэ ардчилсан үндсэн хууль бол 1990 оны цагаан морин жилийн ардчилсан хувьсгалын шууд үр дүн байсан бөгөөд олон жил монголчуудын хүсэн хүлээсэн эрх чөлөөний тэмцлийн бас үр дүн байсан. Ингээд Монгол улс өөрийн гэсэн бүрэн эрхт байдалтай, тусгаар тогтнолтой, үндсэн хуультай, ардчилсан тогтолцоо руу ард түмнийхээ хүсэл эрмэлзлийн дагуу орж чадсан ийм үйл хэрэг байсан юм аа. Сүүлийн жилүүдэд ардчлалын үзэл санааг гутаан доромжлох, чөлөөт нийгмийн үзэл санааг гутаан доромжлох, ардчлалын үнэ цэнийг гуйвуулах ийм хандлагууд гарч байгаа. За, үүний одоо нэг том шалтгаант нөхцөл нь бол парламентын засаглалыг буруутгах, парламентын засаглалыг одоо муухай харагдуулах, парламентад ёсыг үнэгүйдүүлж хүчгүйдүүлэх зүйл хэрээс хэтэрсэн юм аа. Энэ ч үүднээс бид парламентын дархлааг бэхжүүлж, парламентын энэ соёлыг эргэлт буцалтгүйгээр нэвтрүүлэхэд олон улсын жишг болсон зохицуултыг зайлшгүй одоо ханган хэрэгжүүлэх ёстой болсон. Энэ үүднээс бид энэ одоо хуулийг бас дэмжиж байгаа юм аа. Учир нь Монгол улс парламентын засаглалтай орны хувьд бол парламентад ёсыг хэлбэрэлтгүй сахиулах нь хэлбэрийн төдий биш бас агуулгынх байх ёстой. Агуулгаасаа гадна одоо бас энэ үзэгдэх харагдах орчны хувьд ч гэсэн хүмүүсийн сэтгэл зүйд бас энэ хуулийн агуулга бол нийцэж явах ёстой гэж үзэж байгаа. Энэ үүднээс Монгол улсын засгийн газарт хяналт тавих ёстой парламент нь өөрөө Монгол улсын гүйцэтгэх засаглалын байгууллагын үг яриаг дуулгавартайгаар сонсож байдаг байдлыг халах үе шаттай зүйлс нь өөрөө үндсэн хуулийн зарчимтай нийцэж байна гэж үзэж байгаа. Энэ ч үүднээс Монгол улсын ерөнхийлөгчийн мэдээлэл хийдэг байсан цагийг одоо Монгол улсын ерөнхий сайдын мэдээлэл хийдэг байсан цагийг асуулгын цаг болгосон. Ингэснээрээ одоо бүрэн биш ч гэсэн мэтгэлцээний хувилбар руу бид нар чиглэж орж байгаа. Ингэснээрээ яг энэ эндэр дээр Монгол улсын ерөнхий сайд, Монгол улсын их хурлын гишүүдийн дээрэс нь сөрөг хүчний зарчмын аргумент одоо асуултуудад одоо хариулдаг. А дээрэс нь бэлдсэн зүйлээ уншдаг, өөрөө ирдэггүй, оролцдоггүй байсан зүйлийг бол бид нар халж чадсан. Энэ бас одоо Тэмүүжин нарын гишүүдийн санаачилсан одоо өнгөрсөн 10 дугаар сараас соёл болоод хэрэгжээ явж байгаа зүйл. Нөгөө талаасаа парламентын засаглалтай олон орны хувьд гүйцэтгэх засаглал нь өөрөө парламентад ажлаа тайлагнахын хувьд яг ингээ эндэр дээр гараад ярьж байгаатай адилхан дарга болж тэр дээр суудаг биш. Жирийн одоо парламентын гишүүн гэхээсээ гадна бас гүйцэтгэх засаглалын кабинетийн хувьд бас хариуцлага хүлээж үгээ бас одоо хэлж тайлагнадаг байх ёстой. Тийм үүднээс бол зүгээр нэг сандал суудлын дээр доорын яриа биш. Энэ бол цаад утгаараа бол агуулгын хувьд бол одоо түүхэн шилжилтийн чанартай хуулийн зохицуулалт гэж ойлгож болно. Тийм учраас бид бас парламентад ёсоо дархлааг нь сайжруулахын тулд Монгол Улсын ерөнхий сайдыг бас одоо яг энэ их хурлын эндрийн цаана метр 50 сантиметрийн өндөртэй тэр товцох ширээн дээр их хурлын даргын зэрэгцээ, ерөнхийлөгчийн зэрэгцээ суудаг биш, яг одоо парламентынхаа дунд кабинетаараа суудаг байх энэ шаардлага бол зарчмын шинж чанартай зүйл. Ингэснээрээ бол парламентын гишүүд Монгол Улсын ерөнхий сайдад загнуулдаг биш, чиглэлийг нь хангадаг биш. Монгол Улсын их хурл нь өөрөө парламентын одоо хуулийн хэлтэс шиг ажилладаг биш, жинхэнэ дархлаатай ажиллах боломж бүрдэнэ гэж үзэж байгаа. За, нэмж 1 минут үг хэлнэ. За, 1726 онд одоо Шарл Монтескегийн гаргасан хуулиудын амин сүнс номон дээр эрх мэдэл хуваарилах онолыг тодорхойлсон байдаг. Ингэхдээ хууль тогтоох, гүйцэтгэх, шүүх эрх мэдэл гэж одоо гурав хуваасан байдаг. Өнөөдөр Монгол улс одоо та нар Wikipedia дээр ороод харах юм бол semi presidential буюу хагас ерөнхийлөгчийн засаглалтай. Ерөнхийлөгч нь хүний нөөцөө шийддэг, ерөнхийлөгч нь төсөвтөө оролцдог. Ингээ парламентын бүрэн эрхийг бүдгэрүүлдэг ийм зүйл болсон. Дээрэс нь гүйцэтгэх засаглал бөгөөд одоо их хурлын ерөнхий сайдын одоо кабинет нь болох юм бол илүү эрх мэдэлтэй дарга юм шиг. Уг нь бол илүү үүрэг хүлээдэг гүйцэтгэж хуулийг хэрэгжүүлэх ёстой байтал энэ зүйл урвуу хамааралтай болсон. Тийм учраас энэ хуулийг дэмжих нь өөрөө засаглал хуваарилах онолын буюу check and balance-ыг амьд байлгах зайлшгүй нөхцөл бөгөөд гарцаагүй одоо аргумент гэж үзэж байгаа учраас энэ хуулийг бүрэн дүүрэн дэмжиж байгаа улсын хурлын гишүүд дэмжиж өгөхийг хүсье.